Авилга галмад тушаалын гемтэрэг зөвшлөөс үрдсэн сэргийлэх, хөрийн үйлчлэгээний хүн суртал чиргэдлийг арилгах чиглэлээр барилга бот байгуулалтын салбарт авилгаас үрдсэн сэргийлэх соён гэрлэх ажлыг эхлүүлээд байна. Өнөөдөр барилга хөгжлийн төв, төрийн өмч дүүлтүрийн газартай салбарын хөлтөгтөн, барилга барихтай холбоотой дүрм журам, барилгын стандарт, барилгын зур төслийн магадлалгаа гаргахад гарч ирсэн хүндрэл бэрхшээлийн талаар ярилцаж, таашаад хамтран ажиллах асуудлаар уулзч хаалгуулла.